За нэр дэвшигчдээс асуух асуулт байна. За нэгдүгээрт Монгол Улс хүний эрхийн хуультай комиссийн хуультай бид асуултаа болоод өнөөдөр 19 дэх илтгэлээ гаргаж байгаа тийм ээ 19 дэх илтгэлээ гаргаж байгаа. Тэгэхээр энэ илтгэлээр бол Монгол Улсын иргэн бүрийн 3.2 сая иргэний үндсэн хуулиар болгогдсон 18 үндсэн эрх байгаа. Тэгээд манайх бол цаасан дээр бол хүний эрхийг хамгаалах сайн хамгаалттай болсон орн л доо цаасан дээр үндсэн хуулиараа үндсэн хуулийн комиссийн хуулиараа за олон улсын хөдөлмөрийн байгууллагаас батлсан нийт 20 гаруй одоо 50 гаруй гэрээнд манайх нэгдсэн гэж байгаа. За хүний эрхийн талаарх гаргасан 18 гэрээний 17-д орсон. Дэлхийн 10 улсын нэг болсон гэж байгаа. 2010 оноос эхлээд нөөбд хүний эрхийн зөвлөлд байгуулагдсанаас хойш засгийн газраас хойш засгийн газруудад хүний эрхийн тайлангаа өгдөг болсон орон болсон гэд. За ийм олон сайн үзүүлэлтүүд цаасан дээр байна. Цаасан дээр. А гэтэл харамсал дээр амьдрал дээр нөгөө үндсэн хуулиар болгогдсон 18 эрх чинь бүгд зөрчигдөд явж байна шүү дээ. Бүгд зөрчигдөд явж байна. Би одоо зөвхөн амьд явах эрхтэй холбоотой нэг заалтаас тэрний эрх зөрчигдөж байгаа хэд хэдэн баримтаас жишээ дурдъя гэж бодож байна. Хамгийн ноцтой зөрчигддэг суурь эрх бол энэ амьд явах эрх байх. Өнөөдөр Монгол улсын хэмжээнд зам тээврийн ослоор жилд одоо энд 19 оны мэдээ надад байна л да. 25,000 өнөөдөр зам тээврийн ослоор амь насаа алдаж байгаа тахир татуу болж байгаа гэсэн ийм тоонууд байж. 9 тэрбум төгрөгийн хохирол учруулсан. За ингээд үйлдвэрлэлийн осол гэдэг айхтар том юм байж. Өнөөдөр үйлдвэрлэлийн ослоор жилд Монгол улсад 400-аас 500 хүн амь насаа алдаж байгаа. Ийм ч очром мэдээнүүд бид нарт байж. За эрүүл аюулгүй орчинд амьдрах орчны бохирдол байгалийн цэнцэл хамгаалах алдагдхаас хамгаалах эрхтэй гэж заасан. Өнөөдөр агаарын бохирдол, хөрсний бохирдол, усны бохирдлаас болж олон зуун мянган иргэд өнөөдөр эрх ашигнд зөрчигдж байгаа ийм асуудал байна. Хөдлөх үйл хөдлөх хөрөнгөөр шударгаар болж авах эзэмших, өмчлөх, өв залгамжлуулах эрхтэй гэж. Энэ өрхүүд маш их зөрчигдж байна гэдэг нь өнөөдөр ингээд юм тоо баримтаар өнөөдөр байж ингээд танагдаж байна. Зөвхөн өнгөрсөн хугацаанд ихэд өнгөрсөн 10 жилийн хугацаанд ихэд энэ хүмүүс залилангийн хэрэгээр алдаж байгаа энэ тоонууд ч бүр хэрэгсээ хэтэрч байгаа юм байна шүү дээ. Одоо залилангийн хэрэгээр их чинь улс 1 их 80 1.2 их 80 төгрөгний хохирол учруулсан байна гэж. Тэгээ үүнээс дөнгөж ихэвчлэн болоо иргэдийн эд хөрөнгийг өмчлөх хэрэгээс учрсан энэ хохирлууд 1.2 их 80 төгрөг шүү. Зөвхөн 2019 онд ихэд зөвхөн цахим гэмт хэргийн залилангийн улмаас 13 тэрбум төгрөгний хохирол учрсан. Гэх мэтлэнгээр ингээд дурдах юм бол 18 одоо үндсэн эрх төр зөрчигдөж байгаа маш их зүйлүүд байна энэ статистик тоогоор. За тэгэхээр та бүхэн жил бүхэн засгийн газарт энэ зөрчигдөж байгаа ерхээр ингээд тайлан өргөдөг юм эрх зүйтэй болсон, зөвлөмж өгдөг болсон. За одоо ингээд анх удаа бид нар энэ хүний эрхийнхаа комиссыг шинэ хуулийнхаа дагуу ингээд та бүгдийг комиссын гишүүнээр ингээд шинээр томилж байна. Тэгэхээр энэ чиглэлээр ер нь та бүгд одоо яг өөрсдийнхөө чиглэлээр хариулна үү? Энэ зөрчигдөж байгаа эрхүүдийг шинэ шатанд гаргах, хамгаалах, энэ цаасан дээр байгаа хамгаалагдсан эрхийг яг жинхэнэ өнөөдөр амьдрал дээр эрхэн зөрчигдөж байгаа энэ иргэдийн эрх ашигыг хамгаалах чиглэлөөр ер нь яг ямар алхам хийх гэж бодож байна. Өнөөдөр энэ хамгийн их эрх зөрчигдөж байгаа энэ ямар эрх байв та нарын бодлоор та нар нэг ирмэлээд хэлдэг Монгол улсад үндсэн хуулиар хамгаалагдсан 18 эрхийн хамгийн За нэр дэвшигчид 83 84 85 86 87 микрофонуудын дарааллаар бүгдээс нь асуусан тий. За нэр дэвшигчид энэ дээр тодорхой асуудлуудаар хариулт өгнө. За 83. Хариулахдаа маск авчих. За та бүхэнд энэ өдрийн мэндийг төвшүүлээ. Тэгэхээр энэ хамгийн гишүүний асуултанд хариулъя. Нэрээ хэлээрэй. Яасан? А нэр дэвшигч хонон байна. За Монгол улсад хүний эрхийн нөхцөл байдал таагүй байгаа нь үнэн. Таны дөрөвний хэлдэг хууль эрх зүйн орчны хувьд бүхэлд нь гэж харах юм бол
бид нар сайн явж байгаа боловч яг хэрэгжилтний шатанд бол үнийх юм зөрчлөд бол байгаа тэрийг бол төлөмшөрч байна. Энийг засахын тулд бол ажиллана гэж харж байгаа. За Монгол улсын хувьд энхийн цагт нас орж байгаа хүний тоогоор бол нэлээд дээгүүр ордог. Тийм учраас энэ зам тээврийн ослоор тэр гэр бүлийн хүч эрхийн хөргөжүүлж нас орж байгаа энэ байдлыг ялангуяа хүүхэд багчуудын эндэгдлийг бол бууруулах тал дээр бол ажиллана гэж харж байгаа. За таны хэлсэн тоог бол бууруулах тал дээр бол одоо эрчимтэй ач холбогдол өгч нэлээд нухацтай бол ажиллах ийм төлөвлөгөө бол байгаа. За ажиглагдсан зүйл юу вэ гэхээр Монгол улс маш олон хүний эрхийн гэрээ конвенцэд нэгдэж орсон байдаг. За энэний хоорондын уялдаа холбоо хуульд одоо тогтоомжийг одоо дотоодын хууль тогтоомжийг нийцүүлэх асуудал маань бас учир дутагдaltaа явдгийг бас хэлхэн зүйтэй баха. Тэгэхээр хүний эрх гэдэг бол зөвхөн одоо нэг байгууллагын юм уу ийм асуудал бол биш. Энэ бол салбар хоорондын хамтын ажиллагаа огтлц дээр бол одоо байж байгаа. Хамтын ажиллагаа оролцоон тулгуурсан байдлаар энийг бол шийдэх боломжтой. Тийм учраас олон улсын гэрээ конвенцээр хүлээсэн үүргээ биелүүлэхэд нь тэгээд яг газар дээр хэрэгжүүлэхдээ бол онцгойлон одоо анхаарч ажиллана гэж бодож байгаа. Үндсэн хуулийн 18 дугаар зүйлийн 16 дугаар зүйлээс үндсэн нэр хэлж асуулж. 18 асуудлын талаар хамгийн их төрчихж байгааг нь хэлсэн шүү дээ. За миний хувьд бол түрүүн хэлсэн нас уралтын таваага. Тэгэхээр энхийн цагт хамгийн их одоо нас орж байгаа иргэдийн тоогоор бол дүзүүлэлтээр бол Монгол улс өндөрт явдаг. Тийм учраас энэ тоог бол бууруулахын төлөө одоо ажиллана гэж харж байгаа. За 85 сүмжид та бүхэн өдрийн мэнд төргий нэр төвшөгчдийн сүнжид энх хамглан гишүүний асуултанд хариулъя. За 92 онд үндсэн хуулиар батлаад энэ дээр 2 дугаар бүлэгтэр хүний эрх хэрэгжүүлэлтийг томхсон. Энэгээрээ бол бид нар ардчилсан үндсэн хуультай оронд байх ахицтай албаныг бол хийсэн. За ингээд энэ 18 хэсэгт заасан тэгээд задлал 54 түүнээс илүү олон эрх дотроо биеиндээ агуулагдж байгаа гэж үздэг. Энэ эрхийн хэрэгжилтийн байдлын талаар зөвхөн үнийн эрхийн үндэсний комиссийн 19 тайлан төдийгүй засгийн газар бас өөрсдийн харьцаж байгаа чиг үүргийн хүрээнд дүн шинжилгээ хийсэн статистик тоо мэдээллийг бүрэн хэмжээгээр гаргасан байдаг. Ерөнхий нийгмийн байгууллагууд бас тусдаа гаргаж байгаа. Олон улсын байгууллагуудаас бас тодорхой асуудлаар хяналт шинжилгээ үнэлгээ хийгээд зөвлөмж өгдөг. Тэгээ энэ бүхнээс харахад эхлээд бид нар ямар ч гэсэн хууль тогтоомжийн үүрээнд агц төвшлийг гаргахыг гэрмэлцэж байгаа гэдгийг харж байна. Өчигдөр бас хүний эрхийн төлөв байдлын ээлжид хэлцүүлгийг засгийн газар төлөөлөөд нүби хүний эрхийн зөвлөлд танилцуулсан. Тэр дүнгээс харахад өмнө 2015 онд 12 чиглэлээр 150 гаруй зөвлөмжийг Монгол Улсын засгийн газарт хандаж өгсөн. За өвнөөс бас агцтай явж байгааг нь онцлон тэмдэглэсэн байгаа. За гэхдээ бид нар энэ хууль тогтоомжийн хэрэгжилтийг ингээд судалгаа дүн шинжилгээ хийхээр нийтэд нь багцлаад арах юм бол хэд хэдэн дутагдaltaй асуудал байна гэдгийг хэлдэг. Нэгдүгээрт хууль тогтоомжийн давхардал хийдэл зөрчил буюу түүнийг хууль журам дүрмийн хүрээнд наривчлах тогтоож чадчихна уу гэдэгтэр анхаарах ёстой гэдгийг төрийн байгууллагууд нэгдүгээр анхааруулдаг. Хоёрдугаарт нөөцийг зөв хуваарлаж чадчихна уу, өөрөөр хэлбэл ялангуяа санхүү хөрөнгө материал өнцгтэй холбоотой энэ асуудал дээр нөөцийг нь хүртээмжтэй хуваарлаж чадчихна уу гэдэгтэр анхаарал хандуулах ёстой гэж хэлдэг. Гуравдугаарт нь салбар хоорондын чек үүргийг ялангуяа хүний эрхтэр уялдуулах, координац хийх, зохицуулах дээр үр дүнтэй, үр нөлөөтэй хамтарч ажиллаж чадчихна гэдэг дээр бас энэ дээр дүгнэлт хийх ёстой гэдэг гурав дахь шалтгааныг нэрлэдэг. Дөрөвдөгт нь төрийн албан хаагчдын буюу хуулийг хэрэгжүүлж байгаа этгээдийн хандлага, төлөвшөл гэдэг юм, зайшгүй боловсрал, мэдлэг гэдэг юм зайшгүй чухлаа гэдгийг онцолдгоо. Тэгээд дөрөвт нь бол яг төрийн байгууллагаас хамаатай биш, иргэдийн өөрсдийнх нь эрх зүйн мэдлэг, мэдээлэл, төвшин бас хамаатай гэдэг ийм зүйлүүдийг ерөнхийдөө дүр зураг хардаг. Тэгэхээр энэ чиглэлээр цаашдаа бас үндсэн хуулийн 1-2 заасны дагуу төрийн бүх байгууллагууд 6 зарчмыг баримтлах үүрэгтэй байгаа. Тэгээ энэ 6 бол бүхэлдээ л хүний эрх хэрэгжүүлэлтийг хангах, шударга усыг хангах, тэгш эрхийг хангах, үндэсний нэгдлийг дэдлэх, хууль дэдлэх ийм үүрэгтэй байгаа. Тэгэхээр энийг бас бүх төвшөндөө баримтлаж ажиллах нь зүй ёсны асуудал болно. Тэгэхээр 10 үндсэн хуулийн 16 дугаар зүйл зааснаас эренбил зүзүүл гэж
Тэгээд энэ дүн шинжилгээнүүдийг харж байгаад нэг тэргүүн асуудал бол хүүхдийн эрхийг хэрвээ бид нэр бүлгээр нь авч үзэх юм бол одоо хөгжлийн бэрхшээлтэй хүний эрх, эмэгтэйчүүдийн эрх, эрэгтэйчүүдийн эрх, амтын эрх гэж ярина. Эндээс нь нэг тэргүүн бол хүүхдийн эрхийг Монгол Улсын төрийн байгууллагууд хамтарч шийдхийг эрмэлзэх ёстой. Өөрөөр хэлэх юм бол гараад байгаа зөрчлүүдийг яаж багасгах юм, яаж илрүүлэх вэ? А илрүүлсэн тохиолдолд түүнийг бас хариу арга хэмжээ эрхийг нь сэргийг ямар арга хэмжээ авах ёстой юм бэ? Бас дараагийн том арга хэмжээ. Микрофонтойгоо хорих яриараа. За очлоо. Дараагийн нэг том бүлэг авах ёстой арга хэмжээ нь бол урьдчилан сэргийлэх чиглэлийн буюу заавал одоо гарахгүй байх ямар нөхцөлийг төрийн зүгээс төрийн бүх одоо харилцаж байгаа байгууллагын зүгээс хийж болох вэ гэдэг энэ рүү анхаарал хандуулах ёстой гэж үзэж байгаа. За тэгээд энэ дээр бол эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэг, сурч боловсрох хэрэг, эрүүл мэндийг хамгаалуулах хэрэг гэд энэ хэдийг нэн тэргүүнд ин ээлжинд анхаарал хандуулах ёстой болоо гэж гарч байгаа зөрчил статистикийн мэдээ харуул ийм дүн шинжилгээ хийж болох байна гэж харж байгаа. Баярлалаа. Үндсэн хуулийн 16 дугаар зүйл заас 18 асуудлын хүний эрхийн 18 асуудлын 12 13 ч гэдэг юм уу яг тодорхой асуудлууд төрөв. 10 өргөл гомд гарах хэрэгтэй гэж байгаа шийдвэр хэрэгтэй. Өргөл гомдлын шийдвэрлэлд хэрэгт орчод байгаа асуудлууд байна. 13 захиалалцааны төгөл хувийн нууцуу задраад байгаа асуудлууд байх шээ. Ийм тодорхой асуудлуудыг бол асууж яриад нь шээ. За 86. За нэр төвшигч мөнгөцөл гишүүдийн энэ өдрийн амар амгалан гээлтэх юм. За их амгалан гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр Монгол улс бол өнөөдөр хүний эрхийг хамгаалах тогтолцоогоо бүрдүүлсэн эрхцээ орчин маань бол хангалттай сайн бүрдсэн байгаа. А олон улсын гэрээ конвенцүүдд бол одоо бүх гэрээ конвенцд баг нэгдээд орсон гагцгүй одоо хэрэгжилтийн асуудал бол одоо хангалтгүй байгаа. Тэгээ энэ хэрэгжилтийн асуудал дээр бол хамгийн гол нь бол хууль энэ хэрэгжилтээр бол хууль тогтоомжндоо бид нэр тавих хяналт маань маш сул байгаа даа. Тэгэхээр энэ хууль тогтоомжинд тавих энэ хяналтыг одоо сайжруулах асуудал бол чухлаар тавигддаг. Тухайлбал одоо сүүлийн үед бол гараад байгаа энэ хүүхэд гэр бүлийн хүч хиллийн асуудал дээр бол одоо маш олон одоо байгууллагуудд бол одоо бид нэр өөр хүлээлгэсэн. Энэ жишээлбэл одоо гэр бүл хүчлийн хүүхэд залуучдын хөгжлийн газар хүүхдийн эрхийн элчнэр хүүхдийн эрхийн хороо ч гэдэг юм уу хамтарсан баг гэд энэ бүгд бол гэр бүл хүүхдийн эсрэг хүч хилтэй тэмцэх юм үүрэгтэй гэр бүлийн хүч хилтэй тэмцэх үүрэгтэй байгаа гэсэн хэдий ч эдгээр байгууллагуудын уялдаа холбоо бол хангалтгүй тус тустай ингээд салангат үйл ажиллагаагаа явуулаад байгаа. Энэ учраас бол энэ асуудал энэ үүр хүлээж байгаа энэ хүмүүсийн одоо үүргээ биелүүлж гэнүү гэдэг дээр хүний эрхийн үндэсний комиссод бас анхаарлаа хандуулж ажиллах юм зайшгүй шаардлагатай байгаа. За тэгээ ер нь бол энэ одоо анхаарал татж байгаа хамгийн их зөрчигдөж байгаа эрхийн асуудал дээр энэ бусад оролцогчтойгоо санал нэг байна. Ийм ч хүний эрхийн үндэсний комиссын илтгэлүүд ч бас энэ асуудлууд бол тусгатаа явсан амьд явах эрх хүүхэд эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийн асуудал мөн ялангуяа одоо сүүлийн үед эрүүл мэндийн хамгаалалт эмнэлгийн тусламж жүйлчлэгээ авах эрхийн асуудал дээр нэлээд илүү одоо зөрчигдөж байгаа. Гэтэвэл энэ эрхүүд бол хоорондоо энэ уялдаа холбоотой байдаг. Нэг эрхийн асуудлыг сайжруулахд нөгөө эрхийн асуудлууд сайжраад явдаг учраас бол энэ асуудлыг бол гол бариад ажиллахад бол бас хүний эрхийн нөхцөл байдал одоо цаашдаа сайжраад явна гэж найдаж байна. За баярлалаа. За 87. За та бүхэн төглөөний мэнд төргийа. Хүний эрхийн үндэсний комиссын гишүүнд нэр дэвшигч инх болд байна. За инх амгалан гишүүний асуултанд яг үндсэн хуулийн 16 дугаар зүйл заасан ямар эрхүүд хөндөгдөж байна вэ гэдгийг ерөнхий байдлаар хариулъя. За Монгол улсад өнөөдөр хүн бүрд хамааралтай хүн бүхний эрх хэрэгчлөө хөндөгдөж байгаа нэг асуудал бол эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхтэй гэсэн энэ эрх бол өдрө тутамдаа хөндөгдөж байгаа. За эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх гэдэг маань нэгдүгээр тол гудамж талбай олон нийтийн газар хүний амьдрах энэ орчинтой холбоотой асуудал. Хоёрдугаар тол бол аюулгүй орчин гэдгээр гэр бүлийн орчин, ажлын байрандх асуудал бол байнга хурцаар тавигдчихж байгаа. За энэ асуудалтай холбоотойгоор бол түрүүн эрхэм гишүүний хэлдэг тэр зам төрийн ослын улмаас хүний амьнаас хохирж байгаа энэ үзүүлэлтүүд бол мөн бидний тэр аюулгүй орчинд амьдрах тэр тогтолцоог бүрдүүлнэ гэсэн одоо
үүрэг одоо хангалтгүй байгааг илэрхийлнэ. А нөгөө талаараа бол энэ гэр бүл хүүхдийн одоо асуудал хөндөгдөж байгаа асуудал бол мөн энэ гэр бүлдээ аюулгүй байх асуудал бол хөндөгдөж байгаа юм асуудал байна. За хоёр дахь нь бол төрийн байгууллага албан тушаалтанд өргөдөл гомдол гаргах шийдвэрлэх асуудал бол хүн бүхний одоо сэтгэлийг зовоод сэтгэл ханамжгүй байдлыг бий болгож байгаа. Хэдийгээр бол өргөдөл гомдлыг бол тухай бүрд нь шийдэж байгаа статистик үзүүлэлтүүд гарч байгаа боловч энэ дээр бол яг бодтоо хүний эрхэд суурилсан одоо нээлттэй эрхтгэгч байх энэ зарчмыг бол хангасан шийдвэр гарах нь төдийлөн ховор байгаа. За энэ асуудал бол энэ Монгол улсын шүүхтэр одоо гаргаж байгаа гомдол хэрэг хань шийдвэрлэх талаар өгсөн өргөдөл уулсаар үндэслэхгээр ажиллаас халсан ч гэдэг юм те ийм үзэл бодлоотой бол батлагдж байгаа маа. За 3 дугаарт нь бол энэ өмчлөг хэрхэн асуудал бол толгомцсон асуудал хөндөгдөж байгаа. Тэгэхээр өнөөдөр Монголд бүртгэж байгаа нийт гэмт хэргийн 37-40 орчим хувь нь бол яг хүний өмчлөг хэрхэн талдсан гэмт хэрэг байдаг. За хулгайлах, залилах, дээрэмдэх. За дараагийн асуудал бол хүний эрүүл мэндэд халдсан гэмт хэргүүд байдаг. Тэгэхээр энэ статистик үзүүлэлт аваад үзэхээр нэг Монгол улсад нэг 8-аас 10 төрлийн гэмт хэргэл энэ 20 хэдэн мянган гэмт хэргийг одоо бүрдүүлж байдаг. За энэ үзүүлэлтүүдийн цаана бол маш олон одоо хохирогч иргэдийн эрх асуу сонирхол одоо хөрөнгө мөнгө бол одоо шийдвэрлэгдэхгүй үлдэж байдаг гэсэн ийм ажиллагаа байгаа. За дараагийн асуудал бол энэ шүүхээр гин буруутагийн тооц хүртэл хэнийг ч гин бурууг тооцно гэдэг нь үндсэн хуулийн зарчим бол байнга хөндөгдөж байгаа. Бид бүхэн бол эрүүгийн хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагаатай холбоотойгоор цахим орчинд хүний нэр төр алдар хөндлийг одоо гутаах, хэргийн одоо материал нууцыг задлах зэрэг ийм ийм үзэгдлүүд бол сүүлийн үед бол их түгээмэл гарч хөндөгдөж байгаа талаар бол иргэд бол тодорхой гомдол санал гаргаж байна гэж үзэж байгаа. За дараагийн нэг асуудал бол энэ хувь хүний эрх хэрэгчлөөтэй холбоотой, хувийн эрх хэрэгчлөөтэй холбоотой орон байрны алдшгүй байдал, хүний захидал харилцаа, хувь хүний нууц, за мөн одоо чөлөөтэй зорчин явах эрхийг одоо хязгаарлах энэ үзүүлэлтүүд бол бас их өндөр үзүүлэлттэй байгаа. Тийм учраас энэ асуудлуудыг бол шийдвэрлэхэд холбогдох төрийн байгууллага албан тушаалтан, төрийн бас байгууллагуудтай хамтран санаачлаг гаргаж ажиллана гэж үзэж баярлалаа. За 88 За нэр төвшигч Нарантуя байна. А үндсэн хуулийн одоо үндсэн хуулийн 18 одоо зүйлд заасан хүний эрх хэрэгчлөлөөс хамгийн зөрчигдөж байгаа эрхийн тухайн асуудал бол Монгол улсын нийгмийн эдийн засгийн байдалтай холбоотой ядуурлын хүний одоо орлого багатай хүмүүсийн эрх бол хамгийн их эрсдэлтэй нөхцөлд байгаа зөрчигдөж байгаа гэж үзэж байгаа. А энээс үүдэд бол одоо хамгийн одоо аюултай амь насанд эрсдэлтэй ажлыг ажил хөдөлмөрийг эрхлэх болж байгаа хоол тэжээлийн дутагдал, доройтол тэгээд орон гэрийн одоо 50 амгалан биш байдлаас үүдэлтэй бол маш олон хүний эрхийн асуудлууд гарч байгаа. Хоёрдугаар одоо ач холбогдлоо өгж байгаа олон нийтийн эрхийг зөрчиж байгаа асуудал бол үнэхээр одоо эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийн асуудал. Хүний эрхийн үндэсний комисс Монгол улсын хүний эрхийн нөхцөл байдлыг сайжруулахад юу хийж чадах вэ? Тогтолцооны тухайд бол сүнжид нэр дэвшигчийн төрөний хэлсэн хууль тогтоомжийнхаа залтыг наривчлах, төсөв хуваарлалт, байгууллагуудын хоорондын координац, төрийн албан хаагчдыг чадварчлуулах гэсэн асуудлууд дээр бол бүрэн санал нэгтэй байна. Хүний эрхийн үндэсний комиссийн гишүүдийн тоо нэмэгдэнэ гэдэг бол тодорхой хүний эрхийн асуудлаар мэрэгшиж ажиллах одоо боломж бололцоо нэмэгдэж байгаа. Тэгэхээр нэг асуудлын хойноос тууштай ажиллах ийм одоо нөхцөл бололцоо бүрдэж байгаа. Хүний эрхийн үндэсний комиссийн зүгээс болвол төрийн байгууллагуудад ялангуяа хүний эрх хэрэгчлөөний одоо хууль тогтоомжийг хэрэгжүүлэхэд чадвах бэхжүүлэх асуудлыг нарийн олж харах, иргэдийн дуу хоолойг илүү одоо ойрхон хүргэх ийм гүүр болгож одоо ажиллах боломжтой. Энүүгээрээ Монгол улсын хүний эрхийн нөхцөл байдлыг дэвшүүлэхэд тун нэмрээ оруулах боломжтой гэж үзэж байна. За нэр дэвшигчд асуултанд хариуллаа. За одоо эрхэм гүшүүн салдангийн одон туяа асуулт асууж